намын хуулийг бол дэмжиж байгаа. Гэхдээ би энийг бас хоёр талаар нэг өнцгөөс л бид их яриад байгаа юм л да. Энэ улс төрийн намын хууль бол намуудыг хариуцлагажуулахаасаа гадна энэ үгээр хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрх хэрэг чөлөөг нь олгож байгаа улс төрийн намуудад тэр улс төрийн боломжийг нь олгох талаас нь бас харах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор хитрхи их намын дүрм рүү ороод тэгээ хит их намын бүтцийн асуудлыг хуулиар хийгээд эхлүүл энэ өөрөө нөө төрийн дээр нам оршино гэдэг ингээд буруу зүйл рүү явчихна. Тийм учраас ерөөсөөл энэ үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрх хэрэг чөлөөний чинь хамгийн том илэрхийлэл нь өөрөө улс төрийн нам багхгүй. Тэгэхээр тэр нэг үндэсний ивэн нэгдэл бүрийн эрхт байдлыг гээд нэг залт байна шүү дээ. Одоо нөө намууд дээр яг ийм том өргөн агуулгаараа авч үсэх юм бол яг үндэ бол нөгөө нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэд нэгдээд нэг нам байгуулах, нөгөө нэг шашны намууд байгуулагдах, тодорхой зорилгоор эвлэлтэнд нэгдэх чинь өөрөө хөндөгдөөд тийм боломжгүй болох юм эрсдэлтэй байхгүй. Тэгэхээр ер нь бол ялц сонирхлын бүлгүүд өөрөө нам байгуулад ингээд дуу хоолойгоо нэгтгэхэд ажиллах болцоотой шүү дээ. Тэгэхээр энэ улс төрийн намын хууль бол Монгол улсад ардчил хүний эрх эрх чөлөө хангагдах тэр суур боломжийг нь энэ хуулиар нь олгож ийж тэр үг хэлэх эрхийг нь улс төрийн намуудад нь илэрхийлэх боломжийг нь олгож ийж эн чинь өөрөө цаашдаа ардчилд маш том хувь нэмрээ оруулах хэрэгтэй байхгүй. А хитрхийн намын бүтэц дүрм рүүгээ орсон ойлголтууд бас харагдаад байна. Жишээ нь яг ингээд хуулийг уншихад бол жишээ нь тэр үндэсний эв нэгдэл бүр эрхт байдалтай нэг залт биш тэрэн дээр бол жишээ нь яг тийм шашны нам байгуулах тэг хөгжлийн бэрхшээлтэй иргэд нам байгуулах эсвэл нэг эмэгтэйчүүдний нам байгуулах энэ төр тол бол зорилгын хувьд үгүйсэгч үү дээ. А энийг бол илүү нээж баталгаажуулж өгч чадсан цагт энэ ардчил эрх эрх чөлөө ч юм бас үн мөнхөд оршин шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол онцгой анхаармаар байна гэж бас хэлмээр байна. Тийм учраас тэр төрүүний их гишүүдийн хэлээд байгаа тэр нэр дэвшигчдэд тавигдах тэр янз бүрийн ёс зүйн хороомороо тэр нэр дэвшигч нарын ёс зүйн хороо юу лээ? Хариуцлагын хяналтын тэр нэг хороо байгуулна энэ төр гэдэг байгаач. Ер нь бол улс төрийн нам ямар ч бүтцтэй байж бол. Тэр улс төрийн намын өөрийнх нь онцлог. А улс төрийн нам бол ямар зохион байгуулалт тогтолцоогоор үйл ажиллагаа явуулах нь тухайн улс төрийн намын өөрийнх нь эрх чөлөө байхгүй. Тэгэхээр тэрийг хэд их хуульчилж болохгүй гэд сайн Нямагийн их бол дарга хэлж байгаа бол би одоо 100% санал нэг. Тэгээд эхлэх юм бол өөрөө энэ бол ардчлаас ухарч байгаа л ойлголт бол. Тийм учраас улс төрийн намууд үйл ажиллагаа явуулах болцоог нь илүү бий болгож өгөхдөр бас анхаарач ээ гэдгийг одоо бас хэлмээр байна. За, гуравт энэ нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулийн дээр одоо энэ нөгөө шил ажиллагаа явагдсанаас хойш улс төрийн намууд дээр улс төрийн намын дүрм гишүүнчил хөрөнгө гээд ингэж байгаа ш. Түүнд өгсөн хандив мэдээлэл хэлээ нэгэ заасан. Үүнээс болоод ерөөсөө одоо нэг санхүүжилтийн асуудлуудыг нь буюу төсвийн яг тийм наривчилсан одоо бүр зааж өгмөрх. Тэгээд энэ ил тод байдлыгаа ойлгомжтой болгож энэ нөө авилгалын эсрэг конвенцэд ч улс орнууд нэгдээд нэгт бол улс төрийн намуудынхаа ил тод байдлыг сайжруулж ш. Гэтэл энэ шил ажиллагааны үүрэнд бол улс төрийн намууд огт мэдээлэл явуулдаггүй л байхгүй. Хинж ойлгомжгүй нэг файл хэлгээд. Тэгэхээр энийг бүр ингээд детальчлаад энэ санхүүжилтийг ил болгоод өгчөөч. Тэр олон бүтц нэгж юмнуудаа юу нэ автсан дээр юм биш үл гэдэг. Ийм л. За, ажлын хэсэг харуулах уу? Харуулах аа. За, ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг өгье. За, өчлөлт гишүүний асуултанд хариулъя. За, гишүүн бол бас их чухал асуудал яхааргүй хөндөж байна. Ягаад гэхээр одоо жишээлбэл би асуултыг бас буруу ойлгоагүй бол шашны сонирхлын бүлгүүдийн нам байгуулахын зүйлийг бол хаачаг байгаа даа гэж бас хэллээ гэж ойлголоо. Яг одоогийн Монгол улс төчин төгөлдөр үйлчилж байгаа улс төрийн намын хуулиар бол яг энэ асуудал бол бас хориотой байгаа гэдгийг би хэлэх гэсэн. Өөрөөр хэлбэл тодорхой ашиг сонирхлын бүлгүүдээр энийг байгуулахыг бол хязгаарласан зохицуулт бол бий. Яг энэ концепцийн дагуу Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийн нэмэлт өөрчлөлтийн 19 оны өөрчлөлтийн улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллана гэж ирсэн энэ концепц бол өөрөө бүхэлдээ яг инлүүл чиглэж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол тодорхой сонирхлын бүлгүүдээр дамжиж улс төрийн нам байгуулагдахыг бол
үндсэн хууль өөрөө хязгаарласан байгаа гэдгийг нэгдүгээр хэлсэн. Яг энэ концепцийн дагуу бол энэ хууль өөрөө бичигдсэн. Тухайлбал уг хуулийн маань одоо төсөлд байж байгаа тодорхой чиглэлийн тухайлбал 10 дугаар зүйлийн 2-т шашны зэргийн болон зэрэгцсэн фашист түншлэн гадаад улсын одоо салбар нэгжийг байгуулахыг хориглож байгаа маань өөрөө бүхэлдээ яг энэ заалтыг бол илүү тодруулах чиглэлээр бас явсан гэдгийг би тодруулж хэлэх юм аа. Өөрөөр хэлбэл хувь санаачлагчийн хувьд бол Монгол улсын өнгөрсөн хугацаанд гарч исэн бас дээд шүүхтэр бүртгүүлэхээр очиж исэн намуудын одоо мэдээллүүдийг бол бүгдийг судалж үзсэн. Тэгээ энэ хүрээнд тохиолбол яг шашны чиглэлийн нам тодорхой үзэл сурталыг одоо давамгайлсан нам байгуулах юм чиглэлээр хүсэлтүүд өгж исэн Монгол улсын дээд шүүх бол татгалзаж исэн юм байлээ. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн маань үзэл санаанд бол харш юмаа гэж. Тэгээ энэ дагуу бол бас ингэж өргөн баригдсан гэдгийг бас хэлэх юм аа. За тэр намын дотоод зохион байгуулалт үйл ажиллагаа мэдээж хэрэг энэ арчсан зарчимд нийцэх ёстой гэдэг агуулгаараа бол дүрмээр өөрөө зохицуулах нь зөв. Аль болох детальны харилцаараа бол угаасаа хууль орох нь өөрөө мэдээж тэрний хуулийн маань зорилго биш байсан. Тэгээ энэ үднээсээ бол тодорхой зүйлүүдийг тодруулах асуудлыг нь тодруулж а бусдын бол намын дүрмэнд бол зааж өөрөөр зааж болох гэдэг энэ зүйлүүдийг нь бол нэлээд үлдээсэн гэдгийг хэлэх гээ. За 3 дугаарт бол яг харахгүй тэр нийтийн мэдээллийн одоо энэ хуулийн маань хэрэгжилттэй холбоотой асуудлууд байгаа юм билээ. Тэгээ яг энэ зорилгоор бүхэлдээ энэ санхүүжилттэй холбоотой бүлэг таны сая дурдчсанчлан энэ нийтэд ил тод байх, мэдээлэгдэх гэдэг энэ зүйлүүд нь бол тухайлбал аудитын байгууллагаар хянагдах, сонгуулийн төв байгууллага дээр мэдсэн мэдээллүүд нь байршаад олон нийтэд мэдээлж байх заавал гэдэг ийм байдлаар бол үүрэг хүлээлэх хэлбэрээр бол бас орсон дагаад бол энэ зүйлүүдийг ил болгохгүй бол зөрчлийн хувь заасны дагуу хариуцлага хүлээх гэдэг ийм байдлаар санкцтай нь бас ууж өгсөн гэдгийг хэлье. Нэмж хариулах уу? Ажлын хэсэг нэмж хариулах уу? Хин байна. За тий. Тэгэхээр тодорхой асуултууд байна. За хин хариулах уу? Ажлын хэсгийн хэд вэ? 85 дугаар микрофон гээ. За гэрэлт од юм байна. За асуулт хариулъя. Баярлалаа. Улс төр судлаач гэрэлт од. Ажлын хэсэгт бас энэ санхүүжилттэй холбоотой асуудал дээр бас задрага хийж харж ирсэн. Улс төрийн намын санхүүжилтийн асуудал үнэхээр чухал. Ялангуяа ил тод байх угаасаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ хуулийн нэг концепц нь бол энэ намын санхүүжилт хөрөнгө орлого нь ил тод байна. Намууд санхүүгийн тайланг ил тод байлгана. Жилд 2 удаа хагас жилээр бүтэн жилээр тайлангаа тавина. За гишүүдийн хандвуун ямар байхын, нам ямар орлого болох юм. За байг хуулийн этгээдээс ямар төвшин тандв өгж болох юм. Юу нь болохгүй юм. Гишүүдийн мэдээлэлний хүртэл ямар байх юм энэ төргээд нэлээд нарийн цогцолтууд орсон байгаа. Тэгээд тэр ялангуяа тэр сая ажлын хэсгийн ахлагчийн хэлж байгаагаар бол аж ахуйн хуулийн этгээдээс өгж байгаа хандв эрх бүхий хуулийн этгээдийн хандв нь бол заавал татврын дараах орлогоос тэгээд үндсэн бенефициари гэж хэлдэг тэр ашиг хүртэгчээс нь байна. Давхардуулж олохгүй байна. Эцсийн эмчлэгчөөс байна энэ төргээд ингээд юм хуулийн залтууд бол нэлийн дэлгэрэнгүй туссан байгаа. За яг энэ хуулийн концепт дээр ахаад нэг өгүүлбэрээр нэмээд хэлэхэд бол энэ улс төрийн намууд бол одоо байгаа энэ томи оруулж байгаа саналаар бол нийтдээ 8.4 тэрбум төгрөгийг бол жилд хуваарлаж авах боломжтой. За тэгээд гишүүдийн саналаар сонгогчдын дэмжлэгээр гишүүдийн суудлаар гэсэн хоёр үндсэн үзүүлэлтээр санхүүжилт авна. Тий. Улс төрийн намууд санхүүгийн бүх үйл ажиллагаа зөвхөн нэг дансаар явна. Намын дэргэдэх байгууллагууд, намын харьяа байгууллагууд, намын салбар байгууллагууд зөвхөн нэг дансаар санхүүгийн үйл ажиллагаа гарч орж, тэгээд тэрнийхээ хүрээнд тайлангууд нь жигдэрч, ерөнхийдөө улс төрийн намын санхүүжилт өнгөрсөн 33 жилийн хугацаанд байсан тий болохгүй. 33 жилийн хугацаанд байсан муу туршлагыг одоо ингээд ил тод болгож хариуцлагатай болгоход чиглэсэн гэж хэлэхэд байна.